Оройн төргийн үзэгчдээ MBC News мэдээллийн хөтөлбөрийн мэгмар гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулно. Болжины бушхын нэвтрүүлгийн мөрөөр эрүүл мэндийн дэд сайдаар ахлуулсан ажлын хэсэг Увс аймагт ажиллаж байна. Хот хөгжил үйлчлэгийн газрын 10 дугаар сарын хог хаягдл цэвэрлэх төлөвлөгөөний дагуу гудамж талбайн шарилжийг цэвэрлэж эхэллээ. 7 өнөөх бүрийн даваа мэгмар баасан гаригуудад нохоо муур устгалын ажлыг хийнэ. Аймгийн 2017 оны эхний 9 сарын эрүү хэв жирмийн нөхцөл байдлыг танилцууллаа. Ойрдын хүч дулааны нэгдсэн холбооны олимпийн тахивандогийн тамирчид баруун бүсийн аврал шалгаруулах тэмцээнд багаараа 2 дугаар байранд орлоо. Олимпийн тахивандогийн тамирчид төв дийлхийн тэмцээнд амжилт гаргахад ивент идэвхжтийн дэмжлэг хэрэгтэй байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулно. Эхний мэдээг танилцуулъя. Манай телевизийн болжууны бушхуун нэвтрүүлэгт холбогдсон иргэд Гамболт гэгч иргэн айл өрхөөр орж эмэгтэйчүүд хүүхдүүдийг айлган сүрдүүлж хулгай дээрэм хийгээд байна гэсэн санал гомдлыг ирүүлсний дагуу тухайн иргэнийг ямар байгууллага хараа хяналттай авч иргэдийн аюулгүй амар тайван амьдрах нөхцөл боломжийг олгох вэ гэсэн асуултын хариуг цагдаагийн байгууллагаас авлаа. Ард иргэдийн амар тайван байдлыг алдагдуулж архитан согтуураад яваад байгаа иргэнийг сайнд овогтой Гамболт гэдэг өгөөд өмнө нь аймгийн болон улсын сэтгэц наркологийн төвд албад нь эмчилгээ хийлгэж байсан юм байна. Мөн тэрээр хэрэг хүлээх чадваргүй иргэн гэдгийг цагдаагийн байгууллагаас мэдэгдэж байна. Урд өмнө нь айлд орж хоол нэхэх, үг хэлээр доромжилдог, айлгаар сүрдүүлсэн, хувцас эд материал хулгаасан зэрэг гомдлын дагуу цагдаагийн байгууллагад саатуулагдж байсан байна. Цагдаагийн байгууллагч мөн энэ иргэнийг байнгын хараа хяналтанда байлгадаг юм байна. Хамгийн сүүлд гэхэд 2017 оны 1-р сарын 15-ны өдөр цагдаагийн байгууллагын хэсгийн байцаагч Гамболтыг сэтгэц наркологийн төв эмнэлэгт буюу бидний хэлж саншснаар шар хадны эмнэлэгт аваачиж хэвтүүлсэн боловч удалгүй гараад иржээ. Шар хадны эмнэлгийн зүгээс ч ингэсэн тухайн иргэнийг хэвтүүлж эмчлэх хүсэлгүй байдаг байна. Одоогор Гамболтын амьдардаг багийг хариуцсан хэсгийн байцаагч баримт материал бүрдүүлэн сэтгэц наркологийн төв эмнэлэгт албад нь эмчлүүлэхээр ажиллаж байгаа юм байна. Сайндаа огтой Гамболт гээд сэтгцийн өөрчлөлтөө манай нэгдсэн эмнэлгийн сэтгэц наркологийн тасагт хэвтэж эмчлүүлдэг. Дээрээс нь манай хяналтанд байдаг хүн байгаа. Тухайн хүн нь болохоор аймгийн эмнэлгийн сэтгэц наркологийн эмнэлгийн тасгаар байнга эмчлүүлдэг. Бид нар бас шаардлагатай тохиолдолд хамгаалтанд авч энэ хүнийг эмчлүүлэх тал дээр заашлаад сэтгцийн эрүүл мэндийн төв Улаанбаатар хотод байдаг сэтгцийн эрүүл мэндийн төвд эмчлүүлэх талаар урд өмнөөс олгогдох зарим шаардлагатай арга хэмжээнүүдийг нь авч ажиллаж байсан юм аа. Нийтийн хэвжүүр хамгаалах тасгийн даргаас үүрэг болгосны дагуу өнгөрсөн жил миний бие Сайндаа огтой Гамболтыг сэтгцийн эмнэлгийн наркологийн тасгаас тэгүнэлт гаргуулад Улаанбаатар хот дах сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвд 2017 он 1 сарын 23-нд 15-ны өдөр Ачуугийн компани автобусанд одоо гуйж тийм ээ тэр хүнийг одоо энэ хүний чинь зардал мөнгө янз бүрийн юм шийдэгдэхгүй өөрөө бас зардал мөнгөгүй ар гэр нь бас ах амьдрал нь бас жоохон таарамж муу хувийн харьцаач хоорондоо ч таарамж муутай ар гэр нь ч гэсэн боломжгүй юм айлууд юм байлээ. Тэр энэ хүний чинь аваач хөргөж өгчээсэн юм аа юун дээр сэтгцийн эрүүл мэндийн төвд хөргөж өгчээсэн баримт энэ бичих баримтнууд нэнд байгаа. Одоо манай баг хариуцсан Гамболтын Орсон суугаа газрын багийг хариуцсан хэсгийн байцаагч дэслэгч Мэгмөрсрөн гээд байцаагч маань Гамболт дээр албадын эмчилгээнд хамруулах талаар холбогдох материалуудыг шалгаж судлаад явж байна. Тэгээд энэ хүнийг ямар ч хэсэн гэмт хэрэг зөрчилд холбогдуулахгүй дээрээс нь гэмт хэрэг зөрчлийн золиос өөрөө холбогдож хохирогшуулахгүй нь бол цагдаагийн байгууллагаас бусад энэ төрийн болон төрийн бус байгууллага эмнэлгийн байгууллагатай хамтраад цаашдаа тийм ямар нэгэн шийдэл хүссэн арга хэмжээг авнаа. Сэтгэц наркологийн төв эмнэлэгт албад нь эмчлүүлэхийн тулд арга гэрийнхэн зөвшөөрөл шаардлагатай юм байна. Тэгвэл Гамболтын эхнэр нь зөвшөөрдөг нь улмаас цагдаагийн байгууллагын ажил удаашрах нөхцөл шаардлага болдог байна. Тухайн иргэн хэрэг хүлээх чадваргүй сэтгцийн өөрчлөлтөд тохиолдолд цагдаагийн байгууллага ямар нэгэн байдлаар хорж цагдах боломжгүй юм байна. Дараагийн мэдээ.
Эрүүл мэндийн дэд сайд Бямбс хөрөн эмнэлгийн тусламжийн газрын дарга буян жаргалнараар ахлуулсан эрүүл мэндийн яам анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль, их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, халдвар судлал үндэсний төв, улсын 3 дугаар төв эмнэлгийн эмч мэргэжлэнүүдээс бүрдсэн ажлын хэсэг манай аймагт ажиллаж байна. Энэ үеэр эрүүл мэндийн байгууллагын үйл ажиллагаатай танилцж зөвлөмж өгснөөс гадна сумдын өрхийн эрүүл мэндийн төвийн эмч мэргэжлэнүүдэд сургалт явуулсан байна. Ажлын хэсэг өнөөдөр аймгийн удирдлагуудтай уулзаж Увс аймгийн эрүүл мэндийн салбарын үзүүлэлт, үйлчилгээ, эрх жилүүдэд хийхээр төлөвлөсөн хөрөнгө оруулалт, эмч мэргэжлэнүүдийн мэдлэг мэргэжлийг дээшлүүлэх, тулгамдж байгаа асуудал зэрэг олон зүйл дээр санал бодлоо солилцлоо. Дээрх баг бүрэлдэхүүн Увс аймагт ажиллах үеэрээ эрүүл мэндийн газар, аймгийн нэгдсэн эмнэлэг, өрхийн эрүүл мэндийн төв, нийгмийн эрүүл мэндийн төв болон хувийн хэвшил зэрэг эрүүл мэндийн байгууллагуудын үйл ажиллагаатай танилцж, эмч мэдлэгийн мэргэжлэлтэн нарт ажлын байрны дагалдуулах сургалт зохион байгуулж, иргэд үйлчлүүлэгч болон эмч эмнэлгийн ажилтан нартай уулзалт зохион байгуулах юм байна. Мөн өнөөдөр аймгийн нэгдсэн эмнэлэг дээр зүрх судас, хавдар, эмэгтэйчүүд, хүүхдийн нарийн мэргэжлийн эмч нарын үзлэг шинжилгээг хийнэ. Аймгийн удирдлагууд уулзалтын үеэр эрүүл мэндийн салбарт амжилттай хэрэгжүүлж байгаа баг 83 төслөө танилцуулж, үр дүнгийн талаар танилцууллаа. Мөн хөдөө сумдын багийн эмч нарын түргэн тусламжийн зардал бага байдаг учраас анхан шатны эмнэлгийн тусламж түргэн шуурхай хүрч чадахгүй байгааг онцлоод багийн эмч нарт олгодог бензин шатхууны хэмжээг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага байгааг эрүүл мэндийн яамны дэд сайдад уламжлалаа. За өнөөдөр Увс аймагт эрүүл мэндийн яамны дэд сайд Бямбсгаар ахлуулсан 10 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг Увс аймагт ажиллаж байна. За ажиллаж байгаа гол зорилго маань бол Увс аймгийн эрүүл мэндийн салбарын тусламж үйлчлэгээний өнөөгийн байдлаа танилцсан. За зөвлөмж өгнө. Мөн илүү бүтэн Монгол хэлбэрийн хүрээнд хийж байгаа ажлуудыг танилцуулна. За үндсэндээ энэ 10 хүний бүрэлдэхүүнд бол эрүүл мэндийн яамны эмнэлгийн тусламжийн газрын дарга, мөн нийгмийн эрүүл мэндийн газар болон төрийн захиргааны удирдлагын газрын мэргэжлэнгүүд, за мөн их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн захирал эмч нар, за хавдар өвчин судлалын үндэсний төвийн дэд захирал эмч нартайгаа, за 3 дахь эмнэлгийн зүрх судасны эмч гэсэн ийм 10 хүний бүрэлдэхүүнтэй явж байгаа. За эрүүл мэндийн салбарын тусламж үйлчлэгтэй танилцаас гадна бол 4 нарийн мэргэжлийн эмч бол өнөөдөр үзлэг шинжилгээ хийж байгаа. Хамгийн гол нь тухайн өвчний оншийг тодруулах шаардлагатай хүмүүсийг эмч мэргэжлүүд маань сонгон гэж үзүүлж байгаа. За үүн дээр бол хавдар судлалын мэслийн эмч Мөнхад гээд эмч ирсэн байна. За 3 дугаар эмнэлгийн зүрх судасны эмч ирсэн. За мөн бол их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн хөөхд няран зөвлөх эмч ирсэн. Дээр нь бол бас ингэж их харих эмэгтэйчүүдийн ерөнхий мэргэжилтэн, дээр нь анхаарал шалгахын үндэслэлийн их харих эмэгтэйчүүдийн тэнхимийн багш, доктор, инцэцэг багш ирсэн. Ингээд их харих эмэгтэйчүүдийн чиглэлээр зөвлөгөөгөөд ингэж ажилланаа. Мөн эрүүл мэндийн яамны дэд сайд Бямбс хөрөн манай аймагт ажиллах үеэрээ Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа элэг бүтэн Монгол хөтөлбөрийн явцтай танилцах юм. Илрүүлэх шинжилгээ манай аймагт эхлээд 3 сар гарын хугацаа өнгөрч байна. Манай аймагт даатгалаа бүрэн төлсөн 17777 иргэн хамрагдана. Аймгийн эрүүл мэндийн газраас тус шинжилгээнд хамрагдах боломжтой иргэдийн 70% нь хүргэх зорилт тавин ажиллаж байна. Дараагийн мэдээ. Хот огчид үйлчлэгээний газрын ажлын нэг томоохон чиглэл нь хог хаягдлыг цэвэрлэж тээвэрлэх байдаг. Тэгвэл 10 дугаар сарын ажлын төлөвлөгөөгөө гаргаж годомж талбай, аж ахуй нэгж байгууллага түүхийн тусгал газруудын хогийг цэвэрлэж эхэлсэн байна. Мөн төлөвлөгөөний дагуу нохоо муур устгах ажлыг хийж байгаа бөгөөд одоогоор 400 гаруй нохоог устгаад байгаа юм байна. Хот огчид үйлчлэгээний газар годомж талбайн хог хаягдлыг цэвэрлэхээс гадна байгууллагуудтай хог тээвэрлэх гэрээ байгуулж байгууллагуудын хогийг ачдаг. Мөн Улаангомс сумын түүхийн тусгалд газрууд болох Улааны аршин, Бор толгой, Үдэл дугталтын хэсгийн хогийг мөн цэвэрлэдэг. Цэвэрлэгээний ажил төлөвлөгөөний дагуу явагдаж байгаа юм байна. Мөн хадаж унсан шарилжийг цэвэрлэх ажил эхэлжээ. Цаашдаа бол 10 сарынхаа төлөвлөгөөний үндсэн ажлуудаас гадна бол бидүүд бас хийгдэх ажлууд байна. Үйлчлэлийн бэлтгэл ажил гэдэг манай 5 машины гаражтай тэрнийхээ дулаан халаалтын сандрынхаа засвар үйлчлэгээ яг халаалт хэлэхэд бэлэн байдлыг хангах нөөцлөлөө бэлтгэх гэсэн ийм ажлуудаа хийгээ явж байгаа. Дээр нэг гаражийнхаа тэр аж ахуйн хажиж байдаг манад тэнд их хэмжээний бол хог цэг манай байгууллагын тэр хөрөнгө бол яасан ялгалт хийж цэвэргээ гэдэг үндсэндээ үйлийнхээ бэлтгэл ажлыг хангаа явж байна. Дээр нь маргааш нөгөөдөөс энэ хонтарынхаа иргэн тойрны сантагнтай холбоотой. За тэгээд цон хаалга үйдүүлэх гэдэг үеийн бэлтгэл ажлыг хангаад явж байна. За өнөөдрөөс эхлээд
яг гудамж талууд байгаа нэг бөөгнөөс хатсан ширэлжүүдийг бол яг машин дэрэгтэй аваад ингээд сая ажил эхлээд үзээ тараад ингэ явж байгаа нэрний шалжилтуудаа бөөгнөр эх 7 оноос бол бид бас нэг цаас орох урталд бас бүх нийтийн цэвэрлэгээ зарлыг алуун газруудтайгаа хамтарч ажилласан ийм бодол төлөвлөгөө гаргаад явж байна. Нохоо устгалын ажил 7 хоног бүрийн даваа мигмараа баасан гаригуудад өглөөний 6 цагаас оройн 21 цаг хүртэл үргэлжилж байгаа учраас иргэн найл өрхөөд нохоогоо тухайн цагт уйж хамгаалах шаардлагатай юм байна. Хэрэв нохоо муурн сул явж байгаад устгалд орсон тохиолдолд хот өгчд үйлчлэгээний газар хариуцлага хүлээхгүй гэдгийг хэлж байна. За нохоо устгалын ажил бол 9 сарын 1-ээс баг үндсэнд эхэлсэн гэж хэлж болно. Ер нь өдөрт бол нэг 25-аас 30 нохоо устгаад явж байна. Яг халуун цаг хэлэх юм бол улаас нэг сургуулийн иргэн тойрон хөвгдүүд дагсан байсан ийм нохоонууд бол устгаад одоогийн байлаанд 400 гаруй нохоо устгаж байна. Тэгэхээр цаашдаа бол энэ ажлыг бол бид бас төлөвлөгөөнд оруулсан байж байгаа. 7 хоногийн нэгд хөртгөд нохоо устгах. 3 дахь 4 дахьтээ бол хогон дараа анхаарч 5 дахь дахиад идэвхжүүлээ нохоо устгаад ингээд 7 хоногт 3 удаа нохоо устгах бол идэвхтэйгээр хийгээ явж байна. Яг энэ ажил маань цаашдаа идэ байнгын үргэлжлэнэ. Энэ одоо зүгээр нэг хугацаа заадаг мэдүүлж нэг юм байсан шүү дээ. Нэг хөдөлсөн мөрдс одоо тэр байдал чөнгөж нохооны яг ороо мороны бас нэг оргил үе энэ тэр явагдаад бөөнөл үсээд байгаа учраас энэ талдаа бол ямар ч асуудалгүйгээр одоо бидвэл энийг устгаад ингээд явах тийм боломжтой. Сумны нөөцөө бол одоо зах зээлээс хайж авч байна. Энэ олдцтой байгаа. Зардал мөнгө нь бол хөрөлцөөтэй байгаа. Дээр нь бол бид бас ариутгалаа хийгээд устгалаа нөгөө бусны дараа нь хоолор аминаар ариутгадаг. Устгах юм юмудаа хийж байна. Дээр нь машины бас бол 7 хоногт хогныхаа машин, цагаан машин хоёр бол 7 хоногт нэг удаа ариутгах цаг ингээд шүшдэг юм бол авцсан. Иймэрхүү байдалтай манай ажил одоо өнөөдөр хөгжлөө явж байна. Нохомор устгалын ажил 9 дугаар сарын 1-ээс эхлэн явагдаж байгаа бөгөөд хоногт дунджаар 25-аас 30 нохоог устгаж тусгайлсан газарт хүргэж ариутгаж буулж цэвэрлэж байгаа юм байна. Одоогор нохооны орооны цаг учраас ажил эрчимтэй явагдаж байгаа юм байна. Хизэнээс загварын ертөнцид өөрийн гэсэн томоохон орон зайтай байсан топ модель сод туяа содонгоо хэмээх хөөрхөн охинтой билээ. Түүний охинд өрсөн цагаас эхлэн загварын соёлоор өсч торностой нууц бишээ. Тэгвэл содонгоо охин сүүлийн үед удаа дараа олон улсын томоохон тэмцээн уралдаанаас тэргүүн байр эзэлж эх орныхоо нэрийг өндөрт гаргаад байгаа юм а. Тэрвэр 9 дугаар сарын сүүлээр дэлхийн хүүхдүүдийн мессийн тэмцээнд Монгол улсаа төлөөлн оролцохоор Турк улсыг зорьсон билээ. Тус тэмцээн амжилттай зохион байгуулагдаж эцсийн дүн гараагүй байгаа. Дэлхийн хүүхдийн мессийн тэмцээнд оролцож буй Содонгоод амжилт хүсье. Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттуулга дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд амжилт гаргасан өсвөрийн шатарчдыг өнөөдөр хүлээн авч уулзлаа. Уулзалтад Улсын хурлын дэд дарга Монголын шатрын холбооны тэргүүн дэд ерөнхийлөгч Санжмитов, Монголын шатрын холбооны ерөнхийлөгч Сайнбаяр, шатрын их майстар Батчуулуун, өсвөрийн шатарчдын дэлхийн аврах шалгаруулах тэмцээний алтан медаль сурагч Батсүрэн, хүрэл медаль сурагч Тэнэвэн Мултнаар оролцлоо. Энэ жил өсвөрийн шатарчин хүүгүүд дэлхийн аврах шалгаруулга тэмцээнд амжилтаар оролцож амжилт дүүрэн байгааг Монголын шатрын холбооны тэргүүн дэд ерөнхийлөгч Санжмитов, Монголын шатрын холбооны ерөнхийлөгч Сайнбаяр нар танилцуулсан юм а. Өнгөрсөн сарын 16-наас 26-ны өдрүүдэд Уругвай улсын Монтевидео хотноо болсон өсвөрийн шатарчдын дэлхийн аврах шалгаруулга тэмцээний хүүгүүдийн 14 насны ангилалд Монгол улсын тамирчин Батсүрэн шалгарч алтан медаль хүртжээ. Мөн 9 дугаар сард Бразил улсад болсон өсвөрийн шатарчдын дэлхийн аврах шалгаруулга тэмцээний хөвгүүдийн 8 насны ангилалд Тэнэвэн болд хүрэл медалийн эзэн болсон байна. Эдгээр нь дэлхийн аврах шалгаруулга тэмцээнээс хөвгүүдийн авсан анхны алт хүрэл медаль гинтгээрээ онцлог юм а. Үүний өмнө 2014 онд Өмнөд Африкийн бүгд найрамдах улсад зохион байгуулагдсан дэлхийн аврах шалгаруулга тэмцээнээс Монголын тамирчин мөнгөн медаль хүртэж байжээ. Ингэснээр Монгол улсын өсвөрийн шатарчин хөвгүүдэд дэлхийн аврагын алт мөнгө хүрэл гэсэн цогц медальтай болж байгаа юм байна. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттуулга уулзалтанд оролцогчдод амжилт хүсч Монгол улсад шатрын спорт хөгжиж байгаа тухай болон шатарчдын амжилтын талаар ярилцлаа. Монголын үндэсний бүхий холбооноос хүчит бүхчүүдийн чансааг шинжилэн гаргажээ. Ингэхдээ энэ жилийн цагаан сарын баярт зориулсан барилдаанаас эхлэн өнгөрсөн бэм гарагт болсон эрчим хүчний салбар үүсч хөгжсөний түүхт 95 жилийн ойн нийт 15 барилдааны дүнг хам оруулсан байна. Энэ удаагийн чансааг Ховд аймгийн Буянд сумын Харьяат улсын шин залуу харцаг Оригхийн ханга 17621 оноотойгоор тэргүүлсэн бол Дэд байрт улсын гард Бат туршиг 15863 оноотойгоор бичигджээ. Харин 3 дугаар
байрт 12916 оноотой улсын зан жаргал баяр, 4-р байрт 12843 оноотой улсын арслан намсраж авийн Батсуур, 5-р байрт 11969 оноотой улсын арцаг Батүлзий нар тус бичигдэж байна. Банк ус санхүүгийн салбарын нийт зээлийн өрийн үлдэгдэл 2017 оны 2-р улиралд 554.9 тэрбум төгрөг болж оны эхнийхээс 76.7 тэрбум, өмнөх оны мөн үеийнхээс 142.9 тэрбум төгрөгөөр өсжээ. Нийт зээлийн өрийн үлдэгдлийн 81.1%-ийг хэвийн зээл, 5.9%-ийг хугацаа хэдэрсэн зээл эзэлсэн бол 13% нь буюу 72.2 тэрбум төгрөгийн зээл чанаргүй байна. Чанаргүй зээлийн хэмжээ оны эхнийхээс 21.5%-аар, өмнөх оны мөн үеийнхээс 47%-аар өсжээ. Зээлийн үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрөлтөд нийт 480 банк ус санхүүгийн байгууллагуудын зээлийн сарын жигэнсэн дундчгүй 3.5% болж өмнөх улирлынхаас 1.6 пунктээр буурсан байна гэж санхүүгийн зохицуулах хорооноос мэдээллээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дэд даргаар 30 сүрэнгийн байгальмааг томилжээ. Байгальмаа нь шинжлэлийн засгийн газрын барилга хот байгуулалтын дэд сайд, улсын хурлын дарга энх болдын зөвлөхөр ажиллаж байсан. Сүүлийн 10 гаруй жил Монголын ардчилсан холбооны ерөнхий нарийн бичгийн даргаар ажиллаж байсан. Улсын хурлын сонгуульд 2 ч удаа нэр дэвшсэн. Улс төрийн болоод төрийн ажлын туршлагатай боловсон өгч юм а. Хуульч эрх зүйч мэргэжилтэд тэрбээр барилгын салбарын хууль эрх зүйн шинжилэл, шинэ сумын төв төсөл, орон сууцны ипотекийн зээлийг ажил хэрэг болгосон гол хүн гэдгээр олон нийтэд танигдсан нэг юм а. Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дэд даргаар өнөөдөр томилогдож байгаа байгальмааг шинэ ерөнхийлөгчийн мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлж, бодлого үйл ажиллагааг нь олон нийтэд өрөө өгөөжтэй болгоход томоохон дэм болон хэмээн ардчилсан намын хөдөнж дэмжиж байгаа юм байна. Дараагийн мэдээ. Аймгийн цагдаагийн газраас 2017 оны 1-р сарын 1-ээс 9-р сарын 25-ны өдрийг хүртэлх эрүү хэв журмын нөхцөл байдлын статистик мэдээллийг танилцууллаа. Энэ хугацаанд иргэд аж ахуйн нэгж байгууллагуудаас нийт 1759 гомдол мэдээлэл хүлээн авсан нь өмнөх оны мөн үеэс 693 жир буюу 28.2%-аар буурсан байна. Улс аймгийн цагдаагийн газарт 2017 оны 1-р сарын 1-ний өдрөөс 2017 оны 9-р сарын 25-ны өдөр хүртэлх хугацаанд иргэд аж ахуйн нэгж байгууллагаас гэмт хэргийн шинжтэй 539, зөрчлийн шинжтэй 1256, нийт 1759 гомдол мэдээлэл хүлээн авсан нь өмнөх оны мөн үеэс 693 жир буюу 28.2%-аар буурсан байна. Гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээлэл нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 158 жир буюу 22.6%-аар буурсан байна. Хүлээн авсан гомдол мэдээллийн 277 гомдол мэдээлэлд эрүүгийн хэрэг үүсгэж, 250 гомдол мэдээллийг эрүүгийн хэрэг үүсгэхээс татгалзах саналтай прокурорын хяналтанд хөргүүл шийдвэрлсэн байна. Захиргааны зөрчлийн шинжтэй 728 гомдол мэдээлэлд ердийн журмаар торгож, 193 гомдол мэдээлэлд зөрчлийн хэрэг нээж, 107 гомдол мэдээллийг шүүхээр 7-оос 30 хоногоор баривчилж, 202 гомдол мэдээллийг тээврийн хэрэгсэл жолоодох эрх хасрын торгож, 65 гомдол мэдээллийг зөрчлийн хэрэг нээхээс татгалзсан байна. Архитектон согтооч захиргааны зөрчил гаргасан 642 хүнийг саатуулсан нь 45 жир өссөн байна. Доргуулийн хуудасаар бэлэн бус доргуулаар 5377 зөрчилд 180 сая 813,300 төгрөгийн торгуул, шийдвэрийн хуудасаар 1129 зөрчилд 134 сая 16,000 төгрөгийн торгуул ногдуулсан байна. За аймгийн хэмжээнд 265 гэмт хэрэг бүртгэгдсэн өмнөх оны мөн үеэс 28 хэрэгээр буюу 11.8% бол өссөн байна. За гэмт хэргийн илрүүлэлт 59.1% байгаа нь өмнөх оны мөн үеэс 15.5% буурсан байна. За хэрэг бүртгэлтийн хэрэг 198, мөрдөн байцаалтын хэрэг 67, хэлбэршүүлсэн журмаар 83 хэрэг бүртгэлийн ажиллагаа явуулсан нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 15 хэрэгээр буюу 22% бол өссөн үзүүлэлттэй байна. За гэмт хэргийн гаралт нутагт дэвсгэрээр авч үзэх юм бол 145 хэрэг буюу 54.7% нь бусад суманд, 120 хэрэг буюу 45.2% нь улаан өмнө сумын нутагт дэвсгэрт бол бүртгэгдсэн байна. За гарсан гаригаар нь авч үзэх юм бол даваа гарагт 43, мигмар гарагт 38, лагу гарагт 40, пүрв гарагт 41, баасан гарагт 35, бим гарагт 33, нэм гарагт 35 гэмт хэрэг үлдэгдсэн байна. За гэмт хэргийг гарсан цагаар нь авч үзэх юм бол
06-аас 14 цагт 58, 14-өөс 19 цагт 67, 19-с 22 цагт 42, 22-оос 06 цагт 98 гэмт хэрэг тус үйлдэгдсэн байна. За үйлдэгдсэн гэмт хэрэг төрлөөр нь авч үзэх юм бол хүнийг санаатай алах гэмт хэрэг 1, бусдыг амиа орлоход хүрэх гэмт хэрэг 5, бусдын бие махбодод гэмтэл учруулах гэмт хэрэг 116, танхаарах гэмт хэрэг 2, хүчинтэх гэмт хэрэг 7, иргэдийн өмчийн уулгаа 39, малын уулгаа 42, тээврийн гэржлийн уулгаа 3, залилан мэхлэх 1, завшиг өргөдүүлэх 2, гэгдэл идвэл мал ашиглах 13, бусдын төрөг санаатай устгах гэмтэх хэрэг 1, үндэсний аюулгүй байдлын гэмт хэрэг 1, бусад 17 гэмт хэрэг тус бүртгэгдсэн байна. За бүртгэгдсэн гэмт хэрэгүүдийг өнгөрсөн оны мөн үетэй харьцуулж үзэх юм бол цогтгоор үйлдэгдсэн гэмт хэрэг 3-1-жээр, гудамж талбад үйлдэгдсэн гэмт хэрэг 3-1-жээр, гэр орон сууц 19-1-жээр, гэр бүлийн хүчирхийллийн улмаас үйлдэгдсэн гэмт хэрэг 9-1-жээр тус өсч бэлгэлэн гүйцэтгсэн гэмт хэрэг 8, эмэгтэй өвгөн оролцож үйлдсэн гэмт хэрэг 6-1-жээр, хөвгт оролцсон гэмт хэрэг 3-1-жээр тус буурсан байна. Хулгайн хэргийн 42 буюу 50%-ийг мал хулгайлах хэрэг эзлэж байгаа ба өмнөх оны мөн үетэй харьцуулахад 24 хэрэгээр буюу 133.3%-аар өссөн байна. Иргэдийн өмчийн хулгайн гэмт хэрэг 39 байгаа нь өмнөх оноос 8 хэрэгээр буюу 17%-аар буурсан байна. Бусдын бие махбодод гэмтэл учруулах гэмт хэрэг 18-1-жээр буюу 18.3%-аар, хүчиндэх гэмт хэрэг 4-1-жээр буюу 133.3%-аар тус өссөн байна. Цаашид иргэд зөрчил болон гэмт хэргийн шинжтэй хэргийн хохирогч болон холбогдогч болохоос урьдчилан сэргийлэхийг цагдаагийн газраас анхааруулж байна. Дараагийн мэдээ. Үүсэн байгууллагад 1 жилийнхээ ойтой золгож байгаа ойрдын хүч тулааны нэгдсэн холбооны тамирчид амжилт бахархал дүүрэн 1 жилийг үдэж байна. Үүний дотор Олимпийн хоккейн тамирчид улс бус аймгийн чанартай 8 томоохон тэмцээнд оролцож 150 гаруй медаль хүртсэн байна. Хамгийн сүүлдгийхэд энэ сарын 29-30-ны өдрүүдэд Ховд аймгийн Ховд хотод зохион байгуулагдсан баруун бүсийн аврах шалгаруулах тэмцээнд бүтэн багаар оролцож 28 медаль хүртэж багийн дүнгээр 2 дугаар байранд орсон байна. Ойрдын хүч тулааны нэгдсэн холбооны Олимпийн хоккейн тамирчид Ховд аймагт зохион байгуулагдсан баруун бүсийн аврах шалгаруулах тэмцээнд бүтэн багаараа буюу 32 тамирчны бүрэлдэхүүнтэй оролцож багаараа 2 дугаар байр эзлээд иржээ. Тус тэмцээнд 7 байгууллагын 200 орчим тамирчид өрсөлдсөн бөгөөд Ховд аймгийн багийн дараа орсон байна. Тус холбоо байгуулагдаад 1 жил болж байгаа хэдий ч Олимпийн хоккейн тамирчид нь улс бүсийн чанартай оролцсон тэмцээн бүхэндээ амжилт гаргаж аймаг сумынхаа нэр хүндийг цорой тулсаар байна. 1 жилийн хугацаанд нийтдээ 12 тэмцээнд оролцож 150 гаруй медаль хүртэж байгаа юм а. Өөрөөр төвцөө уралдаанд явхад маань өргөлж хамт байдаг бас бэлтгэл сургалт заал танхимаар хангаж байгаа бие таврын спортын газар мөн амар санаа компани тэгээд бас холбооныхаа гишүүд бас бид нар хөргөлж мэдээллээр олон нийтэд бас хөргөж байгаа бас самаа болон MBC-ийн бас хамт олондоо бас баярлалаа гэдгийг хэлмээр байна. Нийт бол 7 багийн 200 гаруй тамирчид оролцсон. Одоо бол бидний хүчтэй өрсөлдөгч бол Ховд аймгийн баг тамирчид л байна. Ховдынхаа дээр л ямарчсэн гарах зорилготой хэрэгтэй. Манай бол яг өнөөдөр байна 10 сарын 3-нд анх эхлээд холбоо маань байгуулагдчихсэн. Тэгээд бэлтгэл маань бас түрүүн жилийн 10 сарын 3-нд эхэлчихсэн. Тэгээд одоо яг ингээд бид нар яг 1 жилийн ойлж байна. 1 жилийн ой болоход бид нар тэгээд нийт бол 12 тэмцээнд орсноос 8 тэмцээнд маань Олимпийн тайвандогийн тэмцээнд үлдсэн маань Фокс, Кодо гэсэн тэмцээнүүдээр оролцоод ирж байна. Ямарчсан ингээд бидний амжилт маань бас одоо бид нар улсад маань бас эхний 3 дугаар байранд орох зорилгоор ингээд явж байгаа. Баруун бүсийн аврах шалгаруулах тэмцээнээс нэг алт 6 мөнгө 21 хүрэл медалийг хүртсэн байна. Энэхүү тэмцээнээс ойрдын хүч тулааны нэгдсэн холбооны Чандман дахь салбар клубын тамирчин Бат Цэцэг мөнгөн медаль хүртсэн бол Олимпийн тайвандогийн клубын хамгийн отхон гишүүн Од Гэрэл хамгийн анхны тэмцээнд оролцож хүрэл медаль хүртжээ. Намайг Од Гэрэл гэдэг би анхныхаа тэмцээнд яваад хүрэл медаль авч ирсэн. Намайг тэмдэж явуулж байгаа ээж ах нартаа баярлаа. Надад дасгалж өгсөн багштай баярлаа. Бас маань хамт олондоо баярлаа. Чандмард махлах сургуульд ойрдын хүч тулааны нэгдсэн холбооны салбар байгуулагдаад 4 сард байгуулагдсан байна. За 4 сараас эхэлж хичээллээд одоо 2 дахь тэмцээнд ороод мөнгөн медаль аваад ирсэн байна. За тэгээд 4 сараас эхлээд одоо 9 сар хүртэл 5 сарын хугацаанд хичээллээ. 100-аас турш хичээлсээр
одоо ингээд баруун улсын авах шалгуулалт тэмцээнд яваад ингээд амжилтаар оролцоод ирлээ. Өрсөлдөгч нар мэдээж чанга байлгах ховдын баг тамирчид бол нэлээд олон жил хичээлсэн туршлагатай тамирчид байсан. Тэгээд юу гэсэн тэр туршлагатай тамирчидтэй өрсөлдөд мөнгө медаль авсанд бол сэтгэл хангалуун байна. Чанарбэрдэн махлах сургуульд салбар клуб байгуулагдаад тэгээд сонирхоод өөрийгөө сориод үзье гэсний үүднээс таквондогоор хичээлж ирсэн. Тэгээд хичээлээд тэмцээн уралдаанд оролцоод ирэх тусам таквондогийн спорт бол маш их таалагдсан л да. Тэгвэл улсад 9-д эренбэлэгдэж байгаа шилдэг тамирчин Мөнх баяр хүрэл медаль хүртсэн байна. Мөнх баярын хувьд 2018 онд Солонгос улсад зохион байгуулагдах Олимпийн таквондогийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд эх орноо төлөөлн оролцох эрхээ аваад байгаа юм байна. Тэрээр бид нарыг дасгалжуулагч багш маань заримдаа өөрийнхөө зардлаар тэмцээн уралдаанд авч явдаг. Бусад үед нь эцгийнхээ дэмжлэгтэйгээр тэмцээн уралдаанд явж оролцож байна. Бидэнд санхүүгийн дэмжлэг үзүүлж ивент тэтгэж замын зардлаар туслаад өгөх юм бол бид цаашлаад төв дэлхийн уралдаан тэмцээнд оролцож амжилт үзүүлэх бүрэн боломжтой гэдгээ хэлж ирсэн юм а. Хүүхдүүд маань баг багаар нэмэгдэж бид нэг олуулаа болсон. Энэ хугацаанд би бол одоогийн байдлаар 10 эд медальтай чансаараа Монгол улстай хийст байгаа. Орох хэрэг авсан нэлгээ орох хэрэг би бол бэлэг сургалтаа бол сайн бодож хамгийн их тулгарч байгаа асуудал бол санхүүгийн үед байгаа бидний хувьд бол санхүүжил байх юм бол бид нэр одоо ямар ч хамаагүй тэмцээн улсын тэмцээн гэсэн бид нар явах боломжтой. Дэлхийн ард бол бид нар явах юм бол би одоо ойрол зардал мөнгөийг өөрөөсөө гаргаж хэрвээ санхүүжилт байх юм бол тэр санхүүжилтийг сайхан тэгээд явмаар л байна. Монгол улсынхаа нэрийг өндөрт гаргаад бас ялангуяа Улс аймгийн Улаангаан хот гээд энийг бас гаргах хэрэгтэй. Тус клубын тамирчид өдийг хүртэл холбооны гишүүдийн болон эцэг эх түмэн нээлттэй хязгаарынхан компани амар санаа компанийн дэмжлэгтэйгээр уралдаан тэмцээнд оролцож өндөр амжилт гаргасан гэдгийг багш дасгалжуулагчдын хэлж байна. Дараагийн тэмцээн энэ сарын 10-11-нд Улаанбаатар хотод болох юм байна. Оролцох гэсэн боловч замын зардлын асуудал тулгарсан юм байна. Тиймээс спортод илэгтэй хувь хүн аж ахуй нэгж байгууллагууд ивент тэтгэж тус тэмцээнд оролцох нөхцөл боломжоор нь хангаж өгөхийг нийтэд тамирчдын өмнөөс хүсэж байна. Спорт гэдэг тодорхой санхүүгийн дэмжлэгтэйгээр амжилт гаргадаг. Таны дэмжсэн тамирчид дундаас ирээдүйн дэлхийн олимпийн аваргууд төрөхийг үгүйсэхгүй юм а.